Ямгу. Чим болоод төрсөн? За окей, окей, хаана? А чим боо за? Захсараа. За зүгээр зогсчоо. Зайлан зогсчооч дээ та нар. За хай гайс, энэ удаагийн эмчлэр бүгдээрээ сухтуу борогийнхаа эпизод 22-ыг билүү хийж гэн. За тэгээ бэлхэн дорцгоё. За бүгдээрээ бидний туслах ч байгаа. Монгол хүн далдган чинь. За манай хоори Кенни Центр бид нар туслана. I don't like ice cream. Яа би бэлё ага нара. Би юу ч шим байна одоогор. Одоогор би юу ч шим байна. Та за. Одоо ингээл Сэтгэл ямар шивэн. Энэ нэр нь рейд бардаг хүн цахилж мэхэлсэн бол даа чинь рейд бит тэнд дуучин. Тэр хасаар байгаа юм тийм ээ. AMMMI running out of time. Oh. Миний хэмтэн чиний хэл удаан. Миний хэмтэн. Нэр би 30 рейд хийсэн. Хагта бонтан тэр яаж ёо чинийхээс урт юм бэ? Дэн жимбо мэмбо хай болч. Эй! За. Шалтан залуутай дахиад уулзах нь дээ. Тамаас үйдэж эхэлчихсэн шүү. Салгах хийсэн юмсан. Гараал ирэх юм да. За десерт блейд тулсан байна. Найснес. За одоо хөгжиж дээ. Хөгжүүл байж дээ. Сүүрл болгоод. Бэм. Мэрна яг левел найс. 171 мас найс. Чи их хэрэг алгуулсан. На мэрна энэ 6 левел. Сэт. Мэрна энэ. Чимбо мо джингл. Чимбомо джингэр юм чинь гэж мэл. Монголгүй мө Чайнагүй энэ чимбо монголгүй хоёр алаан болж байна нэ. Тэгээ бас миний сүүлчийн квестний зэрэг болсон. 1023 левел. Би аз чи шиврийг олчих чалах уу? Ноо. Шиврийг олцгоо. Шивэр. Сонсонгүй night siege гэдэг skill олж авлаа. Skill гэнэ. Тийм title л олж авлаа. 1028 level nice. 1029 level. За окей. Магма ниндзя нарыг зодхол уу? Эдрийг зодхол. Much later. Тэгээд манайхан одоо энэ харагдж байгаа суваг дээр subscribe дараад өгөөрэй. Би өдөр болгох стрим хийж байгаа. Өдөрт бараг 2 моёр стрим хийгээд байгаа. Тэгээд дүү мүүтэйг хаяа найз одоо утгагүй найз мэстэх стрим нь ангийнхаа найзтай. Тэгээд ямар ч энэ дээр subscribe дараад өгөөрэй. Окей. Бэм. Мэний зөвхөн илүүлэл нэвх гэсэн маса яг. Тэс дараагийн бичлэгт хэрэгтэй л тээ. За кафе руу явцгаая. Тэгээд одоо энэ бичлэг дээр ямар фрууд унах бол май. Тийм ээ, Леопард. Портал. Let's go. Portal fruit.
Надад спайдер байгаа нөө. Тэгээд энэ удаа бичлэг дуусах чинь таар тэгээд энэ харагч байгаас юун дээр subscribe дараад өгөөрэй. Би өдөр болгох стрим хийж байгаа. Тэгээд найзтайгаа тэг дүүтэйгээ гэх мэт. Тэгвэл лайк, subscribe дараад энэ бичлэг дуусгаарай. Баяртай. Let's go. Дуусчлаа.